Гэхдээ яг энэ жоохон бүдүүлэг асуулт л даа. Манайд болцоо хамаагүй л гэдэг. Ийм харилцагчтай юу? <laughs> Жоохон бүдүүлэг бас найз зөвхөн мөх эхний мэхээ жоохон бүдүүлэг асуулт ийм харилцагчтай юу? Чи ямар нэгэн хүнтэй харилцаатай байгаа юу? Тийм наач ёстой юм гоё зохиоч. Ямар гоё. Ямар нэг хүнтэй харилцаатай байгаа юу? Аа. Чи бид хоёр ярьч. За та хоёр. Харилцагчтай байгаа. Оо, тийм ээ. Хүмүүсийн асуувал бүдүүлэг санагдахгүй биз? Аа. Тийм сайхан либерал байж үзье л да. Зүгээр зүгээр. Нуулгүй хэлэхэд эмэгтэй гэж мөш. За. Гайхалтай байла. Тийм болоо. Илүү жоохон ч гэсэн ойртой осой. Тэ? Тэгэхгүй бол ингээл шууд Дундаа хичээл дээрэлхээл найз нөхөнтэй юм Харин бүдүүлэг асуулт шууд асууж масуугаал тий. Нэг аймар.